цаана үзэгчтэй та бүхний хоорондын хамгаалалтын галтгий цаг үеийнхээ бодол шууд нэвтрүүлгийн хаилж дугаарыг эхэлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочны ханарт хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд болорчлон оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Өөрчин шиг орой мэнд хүргэе. За яг цаг үеийн асуудлаар одоо намрын ногоон өдрүүд болж байна. Тэмээ ургац хураалтууд бас болж байна. Энэ цаг үед одоо манай нэвтрүүлгийн бас урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Сайд болоод бас удааг байна. Тэгэхээр хүнс хөдөө аж ахуйн салбар гэдэг бол тухайн улс орныхоо ёстой нөгөө зүрх тарих болсон бас л чухал салбаруудын нэг байдаг. Тэр дундаа одоо хүнс хөдөө аж ахуй өнгө үйлдвэр яам бол газар тариалан мал аж ахуй одоо хүнс хөнгө үйлдвэр гээд бүх одоо салбарыг хамарч байгаа шүү дээ. Тэр утгаараа цаг үеийн асуудлаар олон нийтэд тойлоо мэдээлэл өгье. Таны бас одоо нэвтрүүлэгтээ урьсан. Баярлалаа. Сайд болсноосоо хойш одоо яг энэ салбаруудын яг одоо хаанаас нь илүү их анхаарал татаж аль салбартны илүү их чухал ач холбогдол өгч ажиллаа эхлээд байж байна. Ажиллаа аваад бас удаагүй одоо сарч болоог нэг 20-20 дахь нь сонгох гэж байгаа бах тий. Тий. За баярлалаа. Өөрөлдний хэлгээр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар гэдэг бол бас том салбар аа. Монгол Улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 32% одоо гаргадаг юм салбар үйлдвэрлэдэг. Тэгсэн мөртлөө нийт Монгол Улсын ажиллах боломжтой ажиллах боловсон хүчний 55% үйлдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл одоо ажлын байр ихээр бий болгодог нийгмийн одоо агуулг өндөртэй салбар гэж хэлж болно. Ер нь энэ ажлаа аваад яг би чинь хуучин одоо улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд даргаыг одоо сүүлийн 3 жил хийсэн болохоор бас энэ салбарт одоо хүлээгдж байгаа гүйцэтгэл асуудал проблем томоохон төсөл хөтөлбөрүүд бүгд бол бас нэг хүнийх биш хол биш сонсогдож байгаа юм л да. Ажил төрлийн өөрөө бас мэрэгжлийн хүн байна энэ чинь тийм агроном чинь. Миний агроном. Аль нэг салбарын одоо илүүд үзэх нь бол өөрөөсөө л дөө. Тэгэхээр бүхэл одоо салбараар мал аж ахуй, газар тариалан, хүнсний болон хөнгөн үйлдвэрийн салбар бүгднтэй нь одоо сэжигдэл тэгш уламжаар л ажиллах хэвээр. Тийм учраас энэ салбарынхаа одоо газар агентлаг мөн холбоод олон нийтийн холбооттойгоо бас ингээд бишиж уулзаж бас хэдэн өдөр боллоо. За. Үүнээс ажиллаа эхэлсэн. А түүнээс гадна ургац сураалтын ажил одоо эхэлж байна. Яг ажил авах үед бол эхэлсэн. Тэгээ ургац сураалтын бэлтгэл ажлын хувьд бол яамнаас шалтгаалах зохион байгуулалтын асуудлаа бас одоо эхэллээ дээ. Аха. За тэгэхээр ерөнхийдөө хүнсний хөдөлгөөл хийх ингээ санаачлал дэвшүүлсэн мэдээж одоо хэрэгжилтийг хангуулах ажлыг бол бодлого барьж байгаа юм. Доош нь одоо хэрэгжих ажил дээр бол гол анхаарал хандуулад ажиллаж байгаа бах. Тэгэхээр энд бол сүүлийн 5 жилийн хугацаанд дотоодын 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэх 100% хангах юм бас юм байх шиг байна. Тэгээд яг хангах чадах уу гэдэг энэ асуулт гараад байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр та бас судалж өнөөдөр бас тодорхой хариулт өгөх боломжтой байна уу? За Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөх хүнсний хувьсгал хийе гэж санаачлал гаргасан. Үүний дагуу улсын хурлын одоо 36 дахь тогтоол гарсан. Хүнсний хангамж аюулгүй байдлын тухай тогтоол. Би байнгын хороон даргын хувьд энэ тогтоолыг одоо ахалж, ажлаасаа ахалж ажилласан юм аа. Үүгээрээ бол ер нь бид нар дотооддоо хүнсээ үйлдвэрлэх, ургуулж болох бүхнийг одоо Монголд ургуулах одоо айлаас ирэхээр авдраа уудал гэгчээр одоо бид ажиллах цаг мөч ирсэн байна гэдэг бас энэ сүүлийн 2 жилийн ковидын байдал дэлхийн энэ самуунтай байдал дайм байдал илүү тод харууллаа. Тэгэхээр бид нар бол өмнө нь бас социализмын үед бас нэгэн үнсээ тогтоодоо үйлдвэрлэж хангадаг байсан шүү. Сүүлдээ бас бэлэнчлээд энэ нэг ажлын 30 жил одоо ёон доллар өрөвөд зараад гаднаас авдаг болсон. Энэ байдлаа халъя гэсэн ийм одоо бодлого зорилготоор ажиллаж байна. Ерөнхийдөө бас нэлээд төлөвлөлтүүд хийгдсэн юмнууд явж исэн багтай мэдээж энэ яамч ажил нь явж байсан юм чинь би бас нэг энэ ер нь энэ сайдын ажилч бай яамны ажилч байсан чинь улсын л одоо
ажил явж байгаа юм чинь нэг юм залхам чалааны асуудал их чухал тавигддаг л да. Дайлангаа одоо яг би таны сайдын ажлаа аваад удаагүй байгаа болохоор өмнөх сайдын хэрэгжүүлэх гээд бодоо төлөвлөөд тий ингээд бодлогын хэмжээнд ингэсэн байсан ажлуудыг зарим нь бол одоо ингээд зарим сайдаа энэ одоохондоо хэрэггүй энэ өдрөөгээд ингээд бас нэг яадаг гээд юу гэдэг залхам чалаа алдагддаг тухай ярьдаг л да. Тэгэхээр та энэ дээр ер нь зөвхөн хувь хүний хавьд бас ямар зарчим баримтлаж ажилладаг хүн бэ? Төрийн бодлого ажил бол залхам чанартай явах ёстой. Тэрнээс нэг сайд гарч ир нөгөөдхийг үүсгэх юм тийм байлаа одоо хандаж болохгүй. Бас зорилгын зөв байгаад арга зам нь өөр өж болно. Тийм ээ. Аа тэгэхээр хуучин сайдын үед бол энэ хүнсний хувьсгал бас ихэссэн. Энийг бол одоо энэ төрөнд одоо хийж гардаж ажиллахын нэг гэж бодож байгаа. Мөн мал эргүүлэх ажил байна. Энийг бол бас өмнөх сайдын маань үед бол бүх одоо аймгийн малын халдвар өвчнөөс сэргийлэх шүлхийний ажлыг бас сайхан зохион байгуулж хийж гүйцэтгэсэн. Тэр тавруутах гэж нэсвэл Монгол үзэгдээг өвчнийг гарч ирсэн. Энийг бас дарах ажлыг бас одоо сайн зохион байгуулж хийсэн. Мөн тэгээд одоо малын түүхийд арьшир хямдарсан одоо үнэн асуусыг та бүхэн бүгд мэдж байгаа. Энийг одоо үн төргөх арьширны үйлдвэрийг байгуулах ажилгээд томоохон бас өмнө одоо эхлүүлсэн бодлогын шинжтэй том ажлуудыг бол цааш үргэлжлүүлж хийх болно. Төрөний хэлдгээр тэр хүнсний дотоодосоо хангаж чадах уу гэдэг өөрөө асуусан. Чаднаа. Тэр дээр бол 100% итгэлтэй байж болно. Бид бол нэг талдаа 5 жилийн хугацаанд гэж байгаа шүү. 5 жилийн хугацаанд. Нэг талдаа бол зөвхөн одоо дотоодын үйлдвэрлэлээ дэмжинэ гэж яриад ирсэн импортыг орлон экспорт гаргана үндэсний үйлдвэр дэмжинэ гэдэг нэг талаасаа хөнгөлтэй зээл бишгүй өгсөн юм лээ. Тэгсэн. Аа тэр жижиг дунд үйлдвэрлэлээс үйлдвэрлэлийг дэмжих зээл 10 жилийн хугацаанд тэгэхэд нэг их найдыг хөнгөлтэй зээл өгсөн байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө үндэсний үйлдвэрлэл тэгтлээс сайн хөгжөөгөө. Энэ юу гэвэл бид бос тусын жишгээр үндэсний үйлдвэрлэлийг хамгаалах бодлого явуулах хэрэгтэй. Өнөөдрийн хүртэл чадан ядан ажиллаж байгаа хүнс эрхлэгч нартаа хүнсний үйлдвэрүүдэд бид хамгаалах цааш хөгжих боломжийнс хангаж ажилланаа. Энэ юу гэвэл манай бас импортын 5% татвартай шүү дээ. Энэ бол үндсэндээ дотоодын үйлдвэрлэлд хамгаалалт болж чаддгүй. Тийм учраас бид нэр хангамжтайгаа ойлд болон үе шаттайгаар импортын татврыг нэмэгдүүлэх ажлыг бол одоо 2-3 жилийн хугацаанд хийнэ. Тийм. Та яг тэр нөгөө импортын татврыг басгаж дотоодынхаа үйлдвэрлэлийг дэмжинэ гэсэн нэг юм мэдээлэл хийсэн л дээ. Тэгээ яхаа үүнийг дагаад мэдээж альва юм бас хоёр талтай л юм чинь олон нийтийн зүгээс үе ингэж яагаад одоо юмныхаа үнийг баахан өсгөхэд авах байда угаасаа одоо өсөж байгаа энэ хэцүү байхт чинь бүр их өсчихвэ гэдэг болгоомжл бас байсан. Тэгэд энийг би юун дээр тулгуурлаж асуу тахир таны тэр одоо өгсөн мэдээлэл мэдээлэлтэй ямар одоо судалгаа баримт юун дээр одоо тулгуурлаж бас энэ татвар багасгах асуудлыг ярьсан болоо гэдэг мэдээллийг өгчүүл зүгээрээ. Ер нь манай валютын ханш бол огцом хэлбэлцэж байна, багасж байна. Яг валютын Монгол төгрөгтэй ханш одоо Монгол төгрөгтэй харьцах ханш бол бас сар сараар нэмэгдэж байна шүү дээ. Бид одоо Монгол улсын хувьд бол одоо үйлдвэрлэгч хэрэглэгч орон болсон байхгүй юу? Тийм учраас инфляцийг 70% гаднаас одоо импортлж байгаа хэрэггүй. Инфляци бид өөрсдөө үйлдвэрлэгч биш болохоор харин Монголда үйлдвэрлэдэг юмний үнэ бол харьцангуй тогтвортой байгаа юм. Жишээ нь ургамлын тос гэхэд 90% гаднаас экспортоор авдаг, импортоор авдаг. Гэтэл ургамлын тосны үнэ одоо хоёр дахин нэмэгдсэнийг гэрийн хэсэгтээ хүм болгомоор мэдэн дээ тийм ээ. Тэгэхээр бид үйлдвэрлэгч биш болохоор импортын инфляци гаднаас экспортлоод байна гэсэн. Тэгэхээр энэ байдлыг халах ёстой. Монгол бас үйлдвэрлэгч байж байж одоо ажилгүй ядуур, буурна, хүмүүс ажилтай байна. Тэгээд эдийн засгийн өсөлт бол идэвхжинэ гэдэг юм хэлмээр байна. Хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 36 дахь дотоол байдаг л да. Тэгэхээр яг энэ дотоолын хүрээнд яг тодорхой ийм ажлуудыг бид нар ингэж төлөвлөөд хийгээд явж яана гэвэл юу байна? Хийгдсэн, төлөвлөгдсөн бас ажлууд байсан баг тий. Энэ хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36 дахь тогтоол гарсан.
үүгээр бол 4 жилийн хугацаанд төлгөө гаргасан байгаа. 1.7 их 80-ыг энэ дотооддоо ургуулах, дотооддоо хүнсээ үйлдвэрлэх хийхээр зарцуулна. Жил жилийн граф төлгөөтэй төсөв мөнгөтэй мөн дотоодын үйлдвэрлэгчтэй хөнгөлтэй зээл олоход ирэх жилэхэд 138 тэрбум төгрөгийг тавьж байх жишээтэй. Хөнгөлтэй зээлийг олгоно. Түүнээс гадна зөвхөн одоо хөнгөлтэй зээл мөнгөөр одоо тэтгэх биш, нөгөө талаасаа түрүүний хэлдэг гаднаас орж ирж байгаа нэмүүр тэгш хийсэн бүтээгдэхүүнийг одоо хязгаарлах, орж ирэх босгын өндөрлөх байлаа импортын татврыг үе шатаагаар тавина. Гин тавиул болохгүй шүү дээ. Энэ талаас нөлөөлж байна. Тэгэхээр 5-7-8 хувиар ч юм ингээд үлдсэн байдлаар тавина. Энэ дээр бол манай яамны ажлын газар агентлагийн ажлын алба гарч хаад ажиллаж байгаа ямар ямар бүтээгдэхүүн дээр хэдэн хувийн татврыг нэмэгдүүлэх үе ямар үе шатаагаар нэмэгдүүлэх үе гэдгийг. Тэгэхээр ингэж үе шатаагаар хангамжтай олгодвол нэмэгдүүлэхэд бол ямар ч үн ханш нөлөөлөхгүй. Харин аажмаар дотоодын үйлдвэр үндэсний үйлдвэрлэл маань 2-3 жил дотор сэргээд ирнэ. Жишээлбэл одоо өндөр гэхэд манайх 40% хангадаг байсан 20 жилийн өмнө. Харин ковидын улмаас бас нэг гадны өндөр гэтэр жоон багасаад 60% хангадаг болсон гэж байна. Энэ 2 жилийн хугацаанд 20% нэмэгдсэн юм тийм. Гаднаас бол энэ өндөр чинь Оросын холбооны улсын өндөр хугацаанд дуусах үедээ хямдраад одорч манай зах зээл эзэждэг. Импортын татвар бага болохоор. Тэгэхээр өндгөн дээр хэдэн хувийг ямар хугацаатай тавих уу, одоо урамдлын насан дээр яах уу, хүнсний ногоон дээр яах уу, энэ болгоныг бол бас нарийн тооцоо судалгаатай одоо импортын татврыг нэмэгдүүлээ. Ер нь тэгэхээр дэлхийн улс орнууд манайх шиг импортын татвар багтаа улс орн байдгүй юм байна. Бараг хятад гэхэд хөдөө аж ахуй хүнсний бүтээгдэхүүн дээр бидний бүтээгдэхүүн 65% хүртэл. Аж үйлдвэрийн бүтээгдэхүүн дээр 40% импортын татвартай. Оросын холбооны улсаар 40-50% импортын татвартай байдаг. Манайх болохоор 5% байдаг. Манайх руу болохоор юм орж ирээдэг бид дэшээ одоо импортын татвар өндөртэй улс руу гарахад хэцүү юм байлаас бид хэрэглэгч тэд үйлдвэрлэгч болчаад байгаа байхгүй. Тэгэхээр дэлхийн худалдааны байгууллагад ирсэн улс орнууд экспорт импортын татвар нь ойролцоо байх юм одоо хэрэгтэй байдаг. Тэрний дагуу бас бидний импортын татвараас аажмаар бас нэмдүүлэх юм бодлого бол үйлдвэр сэргийх болохтойгоо зүг явна гэх юм. Зөв. Малын гаралтай түүхий идэвхтэй түүний бас үн цэнийг нэмэгдүүлэх ажил бол маш чухал байгаа. Тэртээ дэргүй одоо мал аж ахуйн орон нүүдэлчин одоо соёл иргэншилтэй энэ улсаар манайх бол энэ номатик байдлаа бол чааш нь аваад явах нь ойлгомжтой. Гол нь энэ одоо нүүдэлч ахуйгаас үүдэлтэй мал аж ахуйн одоо гаралтай түүхий идэвхтэй түүний үн цэнийг нэмэгдүүлэх, дотооддоо бүрэн хангах эцсийн одоо юу шингэсэн одоо бүтээгдэхүүн гаргах гэдэг ингээд олон асуудал байгаа шүү дээ. Тэгээд экспортод яаж гарах уу? Эцсийн бүтээгдэхүүн яаж болох уу гэдэг. Тэгэхээр энэ дээр ер нь бодлого ямар хөө байгаа, эрхцэн орчин ер нь хангалттай хэмжээнд байна уу? За манай улсад нэг 400 мянган 600 мянган ширхэг үхрийн арьс жилдээ 600 мянган орчим ширхэг үхрийн арьс одоо гардаг. Нэг 7-8 сая хоньны арьс одоо гардаг юм байна. Тэгэхээр яг хувийнхан маань бол өөрийнхөө хэмжээнд чадан гэдэмээс ажиллаж байна. Тэр ашиг боловсруулдаг тийм үлгэр шивраад үлдрүүд нэг нийлээд нэг 100 гаруй мянган одоо 100 гаруй мянган үхрийн арьс одоо 1-2 сая хоньны арьс боловсруулах хэрэгтэй байна. За. Тэгэхээр төрийн бодлогоор бас энийг бол идэвхжүүлэх арга хэмжээ авч одоо шин сэрэлтийн бодлоготой уялдуулж дархны арьсны зохицуулыг байгуулъя гэсэн ингэж бас шийдэд байгаа. Энд бол 400 мянган үхрийн арьс одоо 4 сая ширхэг хоньны арьс боловсруулах, хоньны маны арьс боловсруулахын бүтэн чадалтай үйлдвэр байгуулахаар зураг төсөв хийгдээ дуусч байна. Итали улсын зураг төсөв техник тоног хөрөмжөөр хийгдэх юм аа. Ер нь тэгээд одоо барууны техник технологиор одоо боловсруулсан арьсыг барууныхан бол яг ингээд үйлдвэр ажиллаад эхлэхэд бол бараг болаасалдаа тавих юм хэмжээнд байдгийм юм. Яагаад гэвэл Италичууд өөрсдөө бас авъя гэсэн юм санамжийг өрчлөн байгуулсан. Яагаад бол Монгол одоо энэ хүйтэнд байдаг Сибирийн бол
адилхантай Монгол одоо арьс ширүүлүүд хамгийн чанартай, уугийн хатан чанартай, тэр гликовин ихтэй ийм байдаг юм. Тэгэхээр сайн чанарын арьс гардаг. Тэгэхээр анхны арьс ширний үйлдвэр ашиглалтанд орсноороо болоод энэ унаад байгаа хоньны арьс, үхэр адууны шир энэ болгон болоод одоо үнд орох малчдын гар дээрээс одоо шууд үйлдвэр рүү очих юм боломж бас нэмэгдэнэ гэдэг бий болно гэдэг бас хэлмээр. Яг нь дархны арьс ширний үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил чинь нэлээ бас хугацаа өнгөрлөө тий. Тэгэхээр ер нь яг хэдийн үеэр одоо ашиглалтанд орж үйл ажиллагааны эхлэх төлөвлөлттэй байна? За одоо зураг төсөв нэг 11 сарын дараа сар өгөхгүй хугацааны дараа дууслаа. Тэгээд бүтээн байгуулалтын ажил сонголт шалгуулалтыг энэ оны наан болгуул оны наан үгээд ихэд цагаан сарын наан бол бүрэн шалгуулалтыг хийчихнэ. Ингээд хавар одоо өрн дулаан эхлэмэгц 4 сараас бүтээн байгуулалтын ажил хийгднэ гэсэн тооцоолттай байгаа. 24 он гэдэг ашиглалтанд бүрэн оруулна гэсэн төлөвтэй байгаа. За 2 жилийн дараа. За тэгэхээр малыг ирүүлж үйлж мах экспортлох асуудлыг бол одоо манайч ч гэсэн байнга л ярддаг да. Тэгээд энэ олон их сая малтай мөртлөө дотоодынхаа хэрэгцээг бол мэдээж хангажил байгаа. Гадагшаа экспортлж валют болгох ажлыг бол одоо ингээд яагаад өнөөдөр ингээд нэг тийм хангалттай хэмжээнд хийж чадахгүй байж байгаа шүлхий гарлаа ч юм уу байж байгаа л одоо эсвэл Монголын мах хангалтгүй болсоо ч гэдэг юм ингээд нэг ийм асуудал үүсэл байнга л нэг ийм яг нэг төлөвсөн хэмжээнд очиж чадахгүй байх шиг байгаа. Тэгэхээр энэ бодлого шийдвэр энэ асуудал дээр ер нь та хэр анхаарч байна? Энэ мал махны экспорт гэдэг нь маш чухлаа. Тэгтээ бас олон жил бас ярьсан яг сонголт утгаар нь экспортын ажлыг бол хийгээгүй байхгүй бид хийх ёстой хийх ажлыг эхлүүлнэ. За. Ер нь тэгээ манайхан бол одоо ингээм Монгол мал бол олон төрлийн үс иддэг. Монгол малын мах амттай гэж ингээд ярьдаг шүү дээ. Гэхдээ хэдийгээр гадныхан болоод тэр өвчин шимэгч эсэ шалаагүй малын махыг яаж одоо сайхан яриад хэрэглэхгүй байхгүй юу? Ялангуяа гадныхан ч эстик гэхэд бол хагас шүрхий байдлаар идэг шүү дээ. Энэ гожуулж байгаа л манай монголчууд л өгдөө эцэг одоо үхрийн махыг сайн болгож идээрээ бас өвчин шүүлэгж хэлдэг бас нэг өгөөд юм гэдэг бас нэг үг байдаг шүү. Тэгэхээр бид нар тэр өвчин эмгэгээс салгах одоо мал ахуйн эрүүл ахуй 20 цэрийн үхий нохон бүсийг байгуулна гэж бодож байгаа. Энийг бол Дорнт аймгийн Халах голд 600 мянгаад Уус аймгийн Баруун Туруунд Сэлэнг аймгийн бас хил залгаа 2 суудаар ингэж ерөнхийдөө төлөвлөд байна. Тэгэхээр энэ бол эрүүл бүсийг би болгоход бол ганц нэг жилийн төр болдог ажил биш. Дор хаяад дундчаар 3 жил нааша цаашаа хэдэн сар байж болно. Яг энийг бол мал амьтны эрүүл мэндийн байгууллага дэлхийн үүний хяналтын дор бүх одоо эм тариа одоо өвчин эмгээ салах бүх юм хийнэ. Тэгээд одоо тодорхой хугацаанд дараа одоо 3 дундчаар 3 жилийн хугацаанд энийг бол эргүүлдэг. Ингээд Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын одоо явцын дунд ч гэсэн шалгалтаа хийшүүд шалгалтаа хийгээд хянан баталгаажуулаад за Монгол улсын ийм халахгүй сумын ийм гадраас Уус аймгийн ийм гадраас одоо энэ эрүүл ус байна. Эндээс мах импортч авч болно гэдэг дэлхийн улс орнууд зарлдаг байхгүй. Тэгэхэд бол одоо бос улс орнууд авч яадаг авахтаа бол нөгөө нэг 7-8-аас 10 долларын өндөр үнээр 1 кг авах юм боломж бүрдэг. Бид энийг хийх зайлшгүй их хэвээр. Ялангуяа халах голд бол хагас бичээрийн өөрөө өвс өндөр сайтай зарим хэсэгтээ бол малын ногоон тижэл тариална. Шүүсгэн ногоон тижэл тагас бичээрийн байдлаар ингээд үхрийн аж ахуй одоо хичнээн 100 мянган үхрийг өсгөх юм бүрэн боломжтой. Энэ дээр бол төрийн зүгээс бол хашаа хороо хашаан дээр нь дэмжлэг үзүүлнэ гэж бодож байгаа. Хашаан дээр нь тэр гол замууд дээр бол мал амьтны эрүүл ахуйн пост ажил болно. Хяналтын хамаагүй найсааш нь оруулж болохгүй байхгүй гэж бас нэг жоромтой. Мөн вакциныг бол бас төрийн зүгээс бол дэмжлэг үзүүл эм тариаг. Бусдын нь бол тэр хашаан дотор бол
хувийнхан өөрсдөө хийнэ. Малаа урж үүлэх хашаас оруч үүдэр бүгдийн хувийнхан хийнэ. Бид нар бол өөр хэлбэл төр тодорхой хэмжээнд сонирхлын татаад зөв болго явуулаад ингээд нэг монголчууд энэ багц дугаар их чулуу хөдөлгөнөгчээр ингээд хувийнхныгаа идэвхжүүлээд экспортод одоо олон сая доллар олж ирэх мал маха гарах юм боломжтой хүрдэнэ. Энийг төлөө бол тууштай ажиллана гэдэг хэлэх байна. За тэгэхээр сайдтай бас ногоочдынхаа асуудлыг ярилцгүй болохгүй яг л одоо намрын ногоо өдрүүд болж байна. Энд тэнд одоо худалдаа нээлттэй болж байна. За үнийн асуудал ч гэсэн нэг хэсэг нэлээ үнэтэй байжсэн одоо бас гайгүй бууж явах шиг байна. Гэхдээ хүнсний ногоочдыг бас дэмцэн нэлээ хит хитэн гайгүй шийдвэрүүд бас гарлаа гэд ногоочт манд баярлж байна. Энэ дотор бол хамгийн гол нөгөө урамшууллын асуудал. Тэгээ энэ одоо яг урамшуул олгож гисэн өнөөдөр хэдийг олгоод байна. Цаашаад яахаар байна. А ер нь энэ одоо импорт экспортоор одоо ногоо авдгаа дотоодоос бүрэн хангачиж болох бүтээгдэхүүнд бол энэ ногоо л байгаа шүү дээ бас тийм ээ. Тэгэхээр энэ дээр та бас мэдээлэл өгөөч. За ногоочдыг сүүлийн жил гарсан 2 жилийн хугацаанд бол бас нэлээд төрийн болгоор дэмжиж байгаа. Үүний үр дүнд бид дотоодын хүнсний ногооныхоо 2-р жилийн өмнө 45% хангажсэн бол одоо энэ жилийн ургацын баланс прогнозоор 70% хангах юм одоо уучсан тооцоо гарсан байлээ. Тэгээ ногоочдод үрийг 80% хөнгөлтөй олгож байгаа. Мөн хөнгөлтөө зээл энэ жилийн ногоочд 50 тэрбумын хөнгөлтөө зээлийг олгосон. Түүнээс гадна одоо үр тариатай адилхан олон жил ярьсандаа үр тариатай адилхан урамшуул авъя гэдэг ногоочдын хураасан ногооных нь тоон тутам 100 сая төгрөг олохоор болж байгаа. Тэгэхээр энийг бол бас ногоочтой цахим одоо бүртгэлд хамруулж ажиллаж байгаа. Хизээс олгож эхлэхгүй 100 мянга. 100 мянгийг энэ намрын хураасан ургацын дүгэн цэгнээд тэгээд он гаргамц тэр урамшуулыг олгоно. Энэ олгоныг бол одоо хавар ирт зарласан ногоочт маань бас урам зоригтой энэ жилийн тариалч гэсэн урд жилийнхээс бас нэлээд өссөн байгаа. Цай цаашдаа энэ байдлаараа бол ногоогоо бол дотоод олс нэг 2 жилийн хугацаанд 100% ажиллах боломж бүрдэнэ. Түүнээс гадна хүнсний ногооны одоо жил гарны өмнө хүнсний ногооны импортын татврыг 8 нэр төрлийн одоо гол хүнсний ногоон дээр 15% байсныг 30% хүргэсэн байгаа. Энэ болгон хэрэгжээд ирэхээр бол ногоочт маань бол бас үнэхээр бас хийж бүтээх урам сэргэж дотооддоо бол ногоогоо ургуулж үйлдвэрлэж одоо 2 жилийн хугацаанд бол 100 хангана гэдгийг итгэлд өгсөн. За баярлалаа. За тэгэхээр хөдөө аж ахуйн салбарт ер нь аливаа салбарт бол олон улсын хамтын ажиллагаа тий хамгийн бас чухал байдаг гадны хөрөнгө оруулалт оруулахаас төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээс хүсүүлээд тэгэхээр ер нь яг манай хөдөө аж ахуйн салбарт энэ ажил хэр хэмжээнд явж байна ямар байна? За хөдөө аж ахуйн салбарт бол манай бас Оросын холбооны улс, Беларусь, Солонгос, Япон, Хятад гээд одоо Казахстан гэд олон оронтой бас хамтын ажиллагаа хөгжүүлж байгаа. Түүнээс гадна Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк тав хамтран бас ажиллаж төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байна. 6-7 томоохон төслүүд хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Дэлхийн банкнаас хөдөө аж ахуйн экспортыг дэмжих ийм төсөл хөтөлбөр, мөн мал аж ахуйн одоо эдийн засгийн эргэлтийг сайжруулах ийм төсөл Дэлхийн банкнаас хэрэгжүүлж байгаа. Азийн хөгжлийн банкнаас бол бас услахатай газар тариалан сэргийн хөгжүүлэх 7 аймаг дээр ийм төслүүдэр хэрэгжиж байгаа. Мөн ногоочдыг хошоосон хэлбэрээр одоо хамтран ажиллах юм боломжийг хангах, дэмжих ийм төсөл хэрэгжүүлэх жишээтэй ажиллаж байна. Тэгээд энэ хүнсний хувьсгалаа энэ олон улсын байгууллага төслүүдтэйгээ ууж басан гэж хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах энэ улсын хурлын тогтоолын хэрэгжилтийг одоо хангам ажилнаа гэж хэлмээр байна. За, ургац сураалтын асуудлыг хоёулаа бас ярилгүй өнгөрч болохгүй тийм ээ. Тэгэхээр одоо яг ургац сураалт хэдэн хувьтай явж байгаа нь урдчилсан баланс бас тооцоо юм гарцсан танд мэдээлэл ирсэн байгаа бох тийм ээ. За, энэ жил ургацын ерөнхий урдчилсан балансаар бол 440 мянган тон улаан бодо хурааж авна. 235 мянган тонн төм сурааж авна. 125 мянган тонн хүнсний ногоо хурааж авна.
55,000 тонн тосны ургамал хурааж авна гэсэн өчтөн баланс гарсан. Тэгэхээр бол яг энэ балансын хадаг авч чадвал төмс болон үр тариагаар өөрсдөө 100 хангачих юм боломжтой. Гэхдээ үр тарианы бод бол бид нар цаг агаарын бэрхшээл бас их шалтгаалдаг шүү. Авсан өнөө л хураас өнөө самдаа исэн давлал гэхгүй бол гэхдээ энэ нам руу сайхан налааж ин одоогийн байдлаар авч хулуу гэсэн бодолтой. Хүнсний ногооны хувьд бол одоо 70% хангах юм прогностой байгаа. Яг уу төмс хүнсний ногооны хувьд бол нэг 40-50% хураалт явагдаж байна. Үр тарианы хувьд бол нэг 15-20% хураалт явагдсан явагдах юм байдалтай байна да. За. Нэгэнт одоо ургац хураалт хувьд ажхан газар тариалангийн салбар ярьсан ерөнхийдөө сүүлийн үед мал аж ахуйн салбар дээр ш тэр одоо малчит ховордлоо, үеийн удам залгамжилсан одоо мэрэгчлийн мэрэгсэн малчит ховордлооч гэж малчит маань их ярьж исэн. Тэр дундаа би бас хөдөө аж ахуйн салбарт ер нь ажиллах болсон өчн сонирхол их багасаад байгаа юм болов. Тэр дундаа одоо яг газар тариалангийн бүс нутаг дээр одоо дээр үеийн өстэй компаничлал бид нар ингээл өстэй олноороо оюутан залуучууд очиад ажилладаг байсан. Тэрнээс гадна мэрэгжлийн хүмүүсийн одоо хөрөлцөө хангамж бас боломжтой байсан санагдах юм. Тэгэхээр ер нь энэ болсон өчний энэ газар тариалангийн чуй хөдөө аж ахуйн салбарт мал аж ахуйн салбарт ч бай болсон өчний хөрөлцөө хангамж ажиллах хүчний асуудал юу нь ямар байна? Тулгамдж байгаа асуудал бас мөн үгүй шүү, гайгүй байна уу? Тэгэл яг хуу ер нь жилдээ орон нутгаас нэг 20,000 хүмүүс нээс шилжиж ирж байгаа шүү. Тэгэл энэ нийслэлийн бүгдрэл дүгжрэл агарын мөхөлт болгон одоо асуудал болж байна. Тэгэхээр хөдөө орон нутгад хувийн компани, хувийн хөвшилч бай, тэр төрдж бай мэрэгчлэнүүд өнөхөө дутагдж байна. Жишээ нэг сургууль төгсчихэд хуучных шиг адил шууд тийм сургууль төгслөө мэрэгчлэр нь авах боломжгүй. Төрийн албаны зөвлөлийн ерөнхий болон тусгай шалгалтыг өгнө. Нөгөө төгсчихсэн оюутан маань тэрийг ерөнхийг нь нөгөө тусгайг нь өгнө гэж орсоор байтал хүлээсээр байтал ямар хугацаа өнгөрөх үү? Ингэсээр л нөгөө оюутан төгсөө оюутан маань бол Улаанбаатар руу ажил ирээл явчих шийдтэй. Энэ байдал бол бас нэг цааштай бол энэ хөдөө орон нутгийн боловсон хүчнийг бас энэ тусгай шалгалтыг авах байдал дээр бас арай хөнгөжсөн тэгэ журмаар авахгүй болвол болохгүй байл үүсэж байна. Нөгөө талаас бол яг хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа хүмүүс үнэхээр ажиллах хүчний дутагдалд орж байна. Мэргэжлэнгүүдээс гадна намрын үед ажиллах одоо оюутан сурагчид одоо тэр болгон бас ажилд одоо гарахгүй байх. Дээхэн үед бол одоо оюутнуудыг нийгмийн өстө хөдөлмөрт зайшгүй явуу гэж хөдөлмөр хүмүүжүүлдэг байлаа шүү. Тэр бол бас их сайхан зүйл байсан. Оюутан бол намрын ажилд орцсонаараа бол ажил сурхаас гадна одоо хөдөлмөрөөр хүмүүжин зан чанар нь танигдна, нийтч болно. Хамгийн хөгжилтэй сайхан дурсамжууд намрын ажил оюутан сурагчд болсон би бол үлддэг байхгүй. Баруунны орнууд бол бас яг оюутнуудыг бас яг тэр жишг дагуу хөдөө аж ахуйн салбарт чинь мал аж ахуйн газар тариалангийн салбарт мал аж ахуйн салбарт сүүний үйлдвэрлэлд тодорхой хэмжээний кредит одоо дадлага хийх одоо туршлага олох одоо намрын ажил энтэрт бол оролцуулт юм зарим ус болноо. Бид ч энийг бас бодлогоор хийх ёстой гэж бодож байгаа. Ялангуяа улсын ихдээ сургуульч нэн 1000 оюутан байна. Эднийг бол яагаад одоо намрын ажил одоо хөдөлмөрөөр нэгсний хүмүүж зөвхөн тахин дотор дадлаг хийж штэ бас тийм тийм юм сурсанаар болохгүй хүн гэдэг бол тэнд бол тодорхой намрын ажил хахад даарна хөрөн тодорхой юм өснө хүн болох тесэр төвчээр суух энэ бүхэл юм одоо тэнд бий болно ш. Тэгэхээр энэ намрын ажилд бол оюутнуудыг их цохон байгуультай сайн одоо гарах хэрэгтэй гэж бодож байгаа маа. Одоо оюутнууд нэг 50,000 төгрөг цэргүүд ихэд 65,000-аар явагдаж ш. Нэг өдрийн хөлс бас үнтэй байхгүй. Тэгэхээр чинь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн тэр хэмжээг бас тэгээд ахтал явах үнтэй гарах байгаад байна уу? Ой, тэгээд бахад явахгүй намрын ажиллаас зогтддаг оюутнууд их байна. Тэгэхээр энийг бол тэр кредит цагтаа нэр ууж бас хэрвээ чи дээд сургалд орж одоо хүн бол боловсрох гэж байгаа бол ийм ажил хийхдээ намрын ажил дадлах явах хэрэгтэй гэдэг нь бол одоо бүр бичлийн кредит нь ууж одоо халууж өгмөр санагдах юм аа гэдэг. Тэгээ цааш та бол энэ тал дээр бас ялангуяа хөдөө аж ахуй их сургууль
би сая 9 сарын нэг нээлтэнд орсон юм. Харин бүх курсын оюутнуудыг бид намрын ажилд явуулна гэсэн шийдвэр гаргасан билээ. Цаашдаа бол энэ ажил бол нэг талдаа энэ ямар алдаа гараад байна гэдээ магадгүй та бүхэн маань судлаад ингээ харахаар нөгөө манайхан ярьдаг штэ дэндүү их халамжийн бодлого яваад байна. Тэр дээрүү тэр хүүхдийн юм өнгө энэч одоо ингэж хүнээ харсан юм уу гэдээ ингээд дэндүү их нэг тийм ажил хийхгүйгээр амьдраад ээж болох тийм бодлого ч давмгаалаад байгаа юм биш үү гэдэг шүүмжлэл бас байгаа тий. Яг энэ дээр нэ халамж авдаг хүмүүс маш их болсон байна. Жишээ нь Болгон аймгийн Гшиг Өндөр сум, Увс аймгийн Баруун Турун сум гэхэд нэ халамж авдаг хүмүүсийг нөгөө хүнсний толгойг та нар ийм компанидэр ажиллаа. Тэгээ ажиллаа тэр компанид тодорхойлтоо гэрээд энийг ав гэсэн одоо шаардлага тавьжээж ажилуулсан гэж. Тэгэхэд бол хөдөлмөрийн чадвартай дийлэнх нь одоо 80 90% нь боломжтой хөдөлмөрийн чадвартай хүмүүс ажиллаж байгаа гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүнсний толгойн зүгээр өхөс өөх биш бас ингээд хөдөлмөртэй уймаар байгаамаа гэдэг юм шиг. Уг нь бол халамжаас хөдөлмөрт гэдэг бодлого явж байгаа шүү дээ. Бүр юм концепт цогц бодлого явж байгаа гэж ойлгоод байгаа шүү. Тэг халамж бол үнэхээр хатаарсныг бол хаанаа хүлэн зөвшөөрөхөөс аргагүй. Түүнээс гадна энэ хүүхдийн мөнгө гэдэг нь бол зорилт бүлэгт нөхөөс хатгаарж болох гэдэг нь бас тусгүй байна. Одоо бас энийг тодорхой хэмжээний энэ дээр бол халамжин дээр үсээ шангалхал хэрэгтэй гэсэн ийм бодолтой. Аа миний явж байгаа засагч гэсэн бас нэг сүлийн үед ийм бодлого руу орж байгааг хэлмээр. Өөнийхөө хувьд ч гэсэн бодлоо илэрхийлэхэд тэгэхээр хувь хүн гиснээс одоо таныг мал махны үнийн асуудал дээр Good day everyone. Бас ямаа мэдхгүй хүн сайд олчууч гинөө нэг ийм бас нэг ийм жоохон шүүмжлэлтэй мэдээлэл гараад авналээ. Энд дээр одоо яг ямар асуудал болсон энэ дээр тайлбар хийх бас боломж байх уу? Махны үнийг одоо салбарынхан сайд битгийл мах идэг монгол хүмүүс болго мэднэ. Тэр жижиглэн дэлгүүрийн үнийг бол надаас бол сурвалжлагч мал махны бөөний үнийг асуусан. Үйлдвэрийн сайдын хувьд бөөний үнийг хэлсэн. Харин тэрийг нь бол бас нэг тодорхой хэмжээний хаст монтаж хийгээд одоо жижиглэнгийн үн мэт зарим хүмүүс бас ойлголт төрсөн юм шиг байна. Тэгээ мэдээж одоо бөөний үнээс мал махны жижиглэнгийн үн одоо хоёр дахин үнэтэй байгаа шүү дээ. Жишээ 8000 гээд бөөний үн үхрийн мах байлаа гэхэд дэлгүүрт 14-с 16000 байх шиг байгаа шүү. Тэрийг бол хэн болгон мэдчихэж байгаа. Одоо яам гэдэг бол ингээд бодлого барьж байгаа газар, бодлого хуйлэрхцүү орчинд яаж бий болгож чадчихээн, тэр нь хэр хэрэгжижээн гэдгээс л одоо тухайн салбарын ажил бас урагшаа явах уу явахгүй нь харагдсан юм шиг байна. Тэгэхээр би одоо яг танай хамтаа холбоотой органик хүнсний тухай хувь, хүнсний аюул байдлын тухай хувьд бас сүүлд нэмэлт өөрчлөлт орсон. Энэ дотор одоо гений өөрчлөлт төбөтэй үдирч гэдэг юм. Тэгэхээр хэдийгээр ингээд манайд бол ингээд хангалттай хэмжээний хувь гараад байгаа юм шиг мөртлөө яг нөгөө хөрсөн дээр очиод хэрэгжилтэн дээрээ байхгүй болчдөг учраас л ажил ингээд гацчихдаг юм шиг угаасаа ийм гашуун туршлага байгаа л байгаа. Тэгэхээр та яг одоо өөрийнхөө чиг үүргийн дагуу хэрэгжих ёстой энэ хуйлуудын хэрэгжилтэн дээр яаж анхаарах гэж бодож байна? Ер нь зарим нэг хуйлууд дээр бас нэмэлт өөрчлөлт оруулах тийм ээ зохицуулалт шинээр одоо гаргах гэдэг ийм хэрэгцээ шаардлага бас байна. Хуйлэрхцүү орчны талаас мэдээлэл өгч. Ер нь Монгол улс чинь бол одоо улс маань бол өргөн удам газар нутгтай, үржил шимт хөрстэй, 70 сая малтай. Тийм учраас органик хүнс хэрэглэх бүрэн боломжтой байхгүй. Тэр хэтрхи олон тэргүүн үнтэй улсууд бол бас нэг одоо яаж хэрэглэх юм гэдэг асуудал тийм ээ. Тэгэхээр энэ дээр ер нь органик хүнс хэрэглүүлэхдээ төрийн бодлого бас явах ёстой. Ялангуяа энэ хүнсэн дээрх сүүлийн үе шинжлэх ухааны техник технологи хөгжөөд одоо гений өөрчлөлттэй хүнс гэхэд маш их тээвэрлтийг даадаг, хадгалтыг даадаг, тийм болохоор нь өндөр уурс зөгдөг, хямдхан байдаг үнэ. Органик хүнс бол ивчлэн одоо мууддаг, ялцардаг тодорхой хэмжээнд одоо температурт ийм байдлаар задардаг байхгүй юу? Тэгээ хүний биед ороч гэсэн задрах хэрэгтэй байхгүй юу? Одоо зарим гуанд ресторанынхан үгүй тэр гадаас орж ирсэн тэр төмс бол импортын төмс бол муудахгүй тэр болон тайчхад
хөргөх шаардлагагүй байж л байдаг гэж Монгол төмсөл бол муудаг задардаг байхгүй юу. Тэгэхээр хүний бид ч гэсэн ороод ир боловсруулаг задрах хэвээр. Тэгэхээр бид бол хүн амаа ард иргэдэд органик хүн цэвэр хүн сэргийлүүлэх дээр одоо үнэхээр төрийн болгоор анхаарах ёстой. Энэ хүнсний аюулгүй байдлын тухай хуулинд өөрчлөлт оруулаха одоо гений өөрчлөлтийн хүнсний талаар миний би болон бус анги орон нөхдийн хамт хууль санаачлаад их хурдаар явж байгаа энэ намрын чуулгаараа хэлцэн гэж бодож байна. Ер нь хүн аливаа хүн хямд чанар багатай хувс өмсч болно. Харин хямд чанар муутай хүн сэргийлж болохгүй байхгүй юу? Энэ бол төрийн бодлого байх хэвээр энэ одоо өгдөгийн хилдэг энэ үг бол би бол миний хувьд гэсэн тийм л үзэл баримталтай бас цаашдаа ч гэсэн энэ сайдаар ажиллаж байхдаа Монголдо ургаж болох үйлдвэрж болох бүхнийг хийхин төлөө ажиллана гэдгийг бас хэлмээр. Би бас яагаад таньнаас энийг илүү их асуугаад байна гэвэл ер нь л одоо эрүүл Монгол хүн бай тэ улс орноо чааш нь хөгжүүлж авъя, хүн амынхаа эрүүл мэндэд анхаарай, хүн амынхаа одоо эрүүл хүн амыг өсгий гэвэл одоо эрүүл хүнстэй л байх хэрэгтэй асуудал шүү дээ. Тэгэхээр энэ хүнсний бодлого дээр зарим нэг алдагдаад байгаа одоо хилчэхэд одоо нэх буруутахааргүй ямар одоо асуудал таны сэтгэлийг хамгийн дөрөвөнд зовоож байгаа үндэсний үйлдвэрлэлээс гадна таавал түрүүн бас импортын барабатыг түн дээр бол хэллээ. Бид ер нь тэгэл одоо юмны хүнсийг бол ямар ч хяналтгүйгээр хин нэгэн одоо бизнесийн бүлэглэлийнхний оруулж ирсэн барабатыг түүний хүссэн хүсээгүй л одоо авч хэрэгжилж байна шүү дээ. Тэ хяналт гэдэг юм яг зөв тодтолцоотой явж чадж гэнүү гэдэг. Ер нь мэрэгжлийн хяналтын байгууллага бол тэрийг хяналтыг тавих хэвээр гэтэл яам болон мэрэгжлийн хяналтын байгууллага газар дунд ингээд ажил хяналтын байдал одоо хэрэгжлийн байдал алдагдаад одоо бас энэ хүнсний хяналт өмнөх сулрсан бид энийг хүлээн зөвшөөрөх аргагүй. Ер нь одоо мэрэгжлийн хяналтын газрыг татан болгож одоо чиг үүргийн яамнууд нь очлуулах ийм шийдвэр одоо хэрэгжих гэж байгаа. Энийг бол би зөв гэж бодож байна. Жишээлбэл одоо газар тариалангийн пестицид гэрэвсэдний үлдэгдлийг гэхэд 50-60 пестицид гэрэвсэдний үлдэгдэл байдаг байхгүй юу? Тэгэхээр мэрэгжлийн хяналтын байгууллага 10 хүрэхгүй хувийн л одоо бэлдсэн байвал хямд шалгадаг гэж хэлж байгаа шээтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр мэрэгжлийн яам дээр очвол энийг бол илүү их одоо өргөн хүрээнд нь хүнсний хангамж аюулгүй байдалд анхаарч хяналтыг бол тавих болно. Манай ургамал эрдэмтгэний хүрээлэн гэхэд өнөөдөр яг 32 төрлийн пестицидний үлдэгдлийг одоо богино хугацаанд одоо ялгадаг шинжилдэг ийм шинжилдэг шинжилгээд ажиллаж байна. Энийг одоо бүх 21 аймгийн хөдөө аж ахуйн газар дээр нэвтрүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тэнд зарагдж байгаа хүнсний зүйл дээр одоо дандаа хиймийн шинжилгээ хийж дүгнэлт гаргаж явах хэрэгтэй. Энэ бол энэ тэргүүний бас зорилтын нэг ээ гэж бодож байна. Түүнээс гадна гатнаас орж байгаа импортын ногоон дээр хил дээр техник тоногдох хөрөмжийг сайжруулж одоо хялтыг бол сайн тавих хэрэгтэй. Хөдөө аж ахуйн салбар тэр дундаа энэ хоол хүнстэй холбоотой энэ салбарыг бол одоо шинжлэх ухаанчаар судалгаатайгаар тооцоотойгоор хөгжүүлж авч явахгүй бол цаашдаа бол гарах үр дагавар нь бол маш удаан хугацаанд маш их үр дагавар байгаа нь ойлгомжтой. Тэгэхээр би одоо яамны дэргэд мэдээж одоо эрдэмтдийн зөвлөл шинжлэх ухаанчаар асуудал тандаг эрдэмшлигчний одоо институтууд мэдээж байгаа л байх. Энийний одоо цар хүрээг нэмэгдүүлэх төсөв мөнгөний хангалттай хэмжээнд өгөх тэр эрдэмтдийн одоо эрдэм мэдлэгийг гэдэг юм уу тэр чаддаг зүйлийг нь илүү энэ үйл ажиллагаанд бас оруулах тэр боломжийг та яаж олж харж байна? Тэр чухал манай яамны харьяа 30 гаруй хүнтэй эрдэм шинжилгээ судалгаа хөгжлийн төв гэж байна. Мөн түрүүний хэлдэг ургамал эрдэм шинжилгээний хүрээлэн гэж байгаа. Энэ хангалттай өвшөө нэмэх шаардлага. Энэ болгоныг бол одоо мэрэгжлийн хяналтын чиг үүрэг нь манай яамн дээр одоо хяналтын чиг үүргээ биелүүлэхээр ингэж одоо шинжиж ирэхэд бол яг цогцоор нь эдгэртэйгээ шинхэний байгууллагатай холбож энэ хяналт авах ажиллагаа бол хийнэ гэсэн юм бодлоо. Манай яамны чиглэлд ороод явж байгаа бодлого чиглэл. За энэ салбарын эрдэмтэн мэрэгдээд нэлээд төвшгэлж тэднэр дээрээ тулгуурласан бас төрийн бодлого явах хаа гэж ингэж найдаж чаана. Тэгээд манай өнөөдрийн цаг үеийн бодлол нэвтрүүлгийн зочны хамт бидний урилгыг бас үлэн авч ирсэнд
Баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та хүн ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Манай өнөөдрийн цаг үйлс бодлын нэвтрүүлгийн зочны амарт хүнс хөдөө аж ахуй хөнгөөлдрийн сайд болорчлоо оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа эзэгчтэй.